Шууд би төлөвлөгөөнд оръё. Өнөөдөр манай анги шинэ хүүхэд шилжиж ирж байгаа. Шилжиж ирсэн охин 7 хоног анги цэвэрлэнэ. 7 хоног анги цэвэрлээрэй. Хулчгаар. Хамтлаг тавтай морил. Орой дөрвөлээ уулзъя. Төлөө цагаар спортоор хичээллэдэг гэлүү. Чамайг ангийнхныхаа гунигтай болгож байгааг чи мэдсэнгүй. Хандаа чи намайг бүртгээд авчихдаг уу? Үгүй. Түрүү жилийн шалны аль чурнууд биш. Шал уураад байгаа юм биш үү? Чи нэг дээр нэгийг нэм хэд вэ? Тэг. Гар. Тоо бүсэг хоёрын нэгээ солих л байх уу? Хэн тийм үйл зохиосон? Мэдэхгүй. Нэгт. Аав нь гаргахгүй нь гэж. Хоёрт. Хацтай. Өнөөдөр чөлөө өгөхгүй. Гар. Байна уу? Багш нь та нартаа бүгдэнд нь хайртай шүү. Хулгайлсан юм аа. Хоёрыг сургуулиас хөөд. Яах гэж намуунаад өгч байгаа? Та ер нь яах гэж намайг гаргасан? Чамайг орж ирэхээс өмнө манай ангийн байгаагүй юм байсан. Бурхан минь. Тэгэхээр бид нарт 2 хоногийн хугацаа байна гэсэн үг.